За сайн байна уу? Манай EasyGo-ийн 20 асуулт 20 хариулт нэртэй энэ удаагийн видеонд маань бүжигчин Чингүн орсон байна. За Чингүн маань ихэд Чингүн маань ихэд өөрийгөө танилцуулах уу? Окей. За. За сайн байна. Зоригтбаатарын Чингүн байна. Тийм. Солонгост оюутнаар сурж байгаа 2 дугаар курс. Тэгээд намайг би ер нь бүжгэлдгээрээ намайг жоохон хүмүүс мэдэх ах жоохон. Тийм юм байгаа. За тэгээд 20 асуулт 20 хариулт гэсэн тий. Тэгээд EasyGo-тэй ингээм хамтраад энэ удаагийн 20 асуулт 20 хариултанд хамтарч байна. За тэгээд хариулахад бэлэн. Яа окей. За тэгэхээр ерөөхдөө асуултууд маань ингээд 3 хэсэгт хуваагдаж байгаа. Эхнийх нь болохоор за хувийн асуултууд буюу одоо ерөөхдөө Чингүнтэй холбоотой. Гэхдээ хэд хувийн биш. Ерөөхдөө одоо хаана сурдаг гэх мэтчлээ ерөөхдөө зүйсний талаар ярина. Дараа нь хэл сурах талаар ярина. Англи хэлний талаар тодорхой таны одоо төвшингийн талаар ерөөхдөө ярилцаад 3 дугаар хэсэгт нь болохоор хоёлаа Филиппинд яваад ирсэн талаараа товчхон ингээд ярилцгаая. Ерөөхдөө юм 3 бүтээцтэй. За окей. Тэгэхээр эхний асуулт. За одоо хаана юу хийдэг вэ? Оюутан уу? Түрүүнд ярьсан те. Оюутан уу? За ямар сургууль сурдаг вэ? Боломжтой бол энэ талаараа. За эхний асуулт үү? Тий. Маш дэлгэрэнгүй тайлбарлах юм уу? Эсвэл энэхэд яг оноо явчих юм уу? Өөрөө л мэд. Өөрөө л мэдээ. Дэлгэрэнгүй ярьж болно. Би 2018 онд 18 оны 9 сард болохоор Сөүлийн их сургуульд нисэж орсон байгаа нэг курсээс. Тэгээд одоо би 2 дугаар курс. Тэгээ миний мэргэжил болохоор дундад зууны англи хэл яруу найраг гэсэн мэргэжлээ сурж байгаа. Вау. Тийм. Тэгээд энэ мэргэжил маань яагаад энэ мэргэжлийг сонгосон бэ гэхээр энэ мэргэжил маань давхар мэргэжилтэд төгсдөг. Эхнийх нь болохоор саний миний хэлсэн, хоёр дахь нь болохоор global communication буюу олон улсын харилцаагаар төгсөж болдог. Тэгээ би Монгол улсын их сургуульд би олон улсын харилцаа нийт удирдлагын их сургуульд би сурдаг байсан. Тэгж жаад ийш ирсэн байгаа. Тэгээ би ерөнхийдөө өмнө сонгосон мэргэжлээ таслалгүйгээр энэ мэргэжлийг ингэ заалгуулж сонгосон байгаа. За. За гайлмжтэй. Одоо 2 дугаар курс гэсэн тий? Тэгээ одоо 2 дугаар курс 2 дугаар семестр. За окей. За тэгэхээр Чингүний хувьд 2-3 жилийн дараа юу хийхээр төлөвлөж байгаа вэ? Ер нь 2-3 жилийн одоо зорилго гэх юм уу? Төлөвлөгөөгөө хуваалцвал би нөгөө юу л téхгүй. Хүнд нөгөө төлөвлөгөө ярьдаг байхгүй юу? За. Яагаад гэвэл би өөрөө энэ Солонгост ирнэ гэдгээ би яг өмнөнийг хэлэхэд бол хэдэн жилийн өмнө Монголд байж байхдаа би бодсонгүй, зүйлсэнгүй, сансангүй. Тэгээд энд ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол том хэтийн төлөвлөгөө мөлгөө бол хүн амтнд ерөөсөө ярьдгүй. Яагаад бол дотроо өөрөө байнгын organize хийждэг болохоор. За окей. 3 жилийн төлөвлөгөө гэхээр ямар ч сургуулиуд төгссөн байх юм байна маа. Тэг. За гайлхамжтай. За тэгвэл ойр үед ер нь юун дээр төвлөрч ажиллаж байгаа бэ? Энэ одоо ойр үед ч бүгд л адилхан байгаа хта маань одоо энэ ч карантинд байна, тэнц ч карантинд байна. Би сая карантин Солонгос ус яг албан ёсоор орохын өмнө болохоор би болохоор хөдөө бүжгийн сургалт ажиллуулад тэгээд бас өөр ганцаарчсан болон групп сургалтуудыг аваад ерөнхийдөө яг бүжиглээд бас хөөрхөн дэргөөрөө мөнгө болоод happy л байсан. Тэгээд одоо байдал юм болоод тэгээд тийм бүх сургууль болон бүжгийн заал болон ямар нэг ийм activity-ийг цаанаас нь хорьсон байгаа. Цугларах. Тэгээд одоогийн байдлаар бол маш тогтун намуухан гэр ажил хоёрын л хооронд явж байна. Энэ зүйл хурдан дуусаасаа гэдгийг бас түнтэй л адилхан хүсэж байна да. Солонгос хэдэн хүртэл карантинлэгдсэн байгаа? Ерөөсөө одоо их сургуулиудаар авч үзэх юм бол их сургууль болохоор
Аха. Онлайнаар хичээл орж байгаа шүү дээ. Мгм. Тэгээд онлайн хичээл нь болохоор 5 сарын 9 хүртэл манай сургуулийн хувьд. Мгм. Гэхдээ энэ сонгогт нь бус сургуулиуд бол бүр ерөнхийдөө бол коронавирус алга болтол их сургуулиуд хичээл орохгүй Мгм. офлайнаар. Мгм. Тэгээ одоо бүгд онлайн болсон байна. Тэгээ манай Солонгос бусдыг бодвол гайг байна Мгм. гэж хэл. За окей. За аяллахын талаар ярээ. Ер нь хэдэн оронд очиж үзчихсэн бэ? Би Тэ. за бүр ихнээсээ би нөгөө Монгол төрөөд Оросд өссөн. За. Тэг. Хүмүүс мэддэггүй хөө миний энэ. Тэгээд Аха. буцаж Монгол ирээд би герман англи хэлний сургалттай тийм сургууль сурдгаас 10 жил. За. Тэгж байгаа би бас Германд бас international camp би очиж исэн тэтгэлгээр. Германд би 2 сар, баг 3 сар болж исэн. Аха. Тийм тэгэл багада нэг банк Орос болон Хятадын хооронд явдаг гэсэн. Манай гэр бүлийнх нь 8 идэг гэсэн болохоор. За. Аха. Тийм тэгэл та нарын бас Easy Go-гийн хамтарсны ачаар сүүл Филиппин яваад үзсэн. Энэ зүүн бас амар их төлөвлөжсэн. Нийтдээ 5-6 орн байна тийм ээ? Байна тийм. За окей. За хувийн асуултад ерөөхдөө болчлоо. За хэл сурахын талаар асууя. Одоо ер нь англи хэлний түвшин ямар байгаа вэ? IELTS-ийн шалгалт өгч ирсэн үү? Манайх IELTS-ийн шалгалтыг болохоор ер нь бол 3-аа төгсгөөс өмнө өгсөн байх хэрэгтэй байдаг. Аха. Тэгээд тэрнийхээ бэлтгэлтэй болохоор оюутнууд өөрсдөө шийддэг л дээ. Би бол дараа семестрээс 3-таа орчоод IELTS-д орж эхлэж байгаа. Тэгээд ерөнхийдөө төвшнөө бол мэдэхгүй байна. Манай хичээл болохоор 60-40 гэж ордог. 60% англи хэл дээр. 40% солонгос хэл дээр. Зөв. Тийм. Бакалаврын төвшөнд тэгээд. За тэгэхээр бүр багада ямар сургууль сурж исэн бэлээ? Ерөнхийдөө ABC-гээс эхлээд хаана сурж исэн бэ англи хэлээ? Англи хэлээ би Монголд ирчээ сурж эхэлж байсан. За. Тэр нь 4-р анги. Хавцаа. Англи хэл сурч эхэлсэн багасаа. Тэгээд хэлдээ тийм сайн хөөхт бишээсэн би тэглэж англи хэлдээ. Надаа англи хэл сайжрах хамгийн том төлөвлөс нөлөө үзүүлсэн гэхээр би Герман явчаад ирэхдээ би 2 сар гаруй 3 сар болохтой би босож ирээд анзаарсан би. International camp байж хата хүүхдүүдтэй англиар ярьцаад тэгээ буцаа өрөөд ирсэн англид аягүй сайжирсан. Тэгээд ном шагаагаад сурдгүй хүн чи юу болчихвол гэж зөөрөө. Тэгээ практик аягүй сайсан биз дээ, тэ? Германд явахдаа. Практик тийм аягүй практикта тэгээ сонсгол дунд монголоор яриа гэсэн чи угаасаа амжилтгүй шинэ намайг ойлгох тий. Тэгэхээр дөрөвдүгээр ангиас хойш ерөөхдөө англи хэл үзээд ирсэн гэж ойлгож болох юм тийм ээ? Тий. Хамгийн эрчимтэй сурсан үе нь аль вэ? Харин саяны Германд тахгүй. Зөв. Тэрэн дээр тий. Хамгийн сайн суурь тавиад тэгээд дараа нь тийм суурь бол тавигдчих байсан. Зүгээр яг ийм Герман яваад яг тэнд ингэж надад тийм зүйл хэрэгтэй байсныг би ерөөс анзар. Тэр яг ингэ тесрэлт болцсон л доо. Ингээд хүн чинь ингээд вакуум орчинд ингээд сурж байж байгаад яг очиод яг ингээд газарт нь очингууд тэнд ч болоо international camp болохоор Германаар бол Герман хэл сурахыг бүгд сурж байгаа. Гэхдээ хоорондоо бол англиар ярьцдаг. Тэгээд team community донд бүр ингээд яалчгүй ороод ирэхлээр эхэндээ би бол амар мөс би эхний сард бол ерөөсөө өлегтөө дуурч өгч чадахгүй ч гэсэн. Тэгээ ингээд хүүхэд гэдэг чинь ингээд тэр чинь зөвхөн хэл сурах биш тэр чинь ингээд найз нөхдөдтэй болж байгаа тий. Тэгэл ингэж явсаар агаал нөгөөдлийгээ дагаал намраал тэгэл ингэж мэдсэн чинь амар ярьдаг болсон найзуудтайгаа. Тэгэхээр хүн тийм юм амар хэрэгтэй байдаг гэж би өөртөө бодсон. Окей. За, англи хэлний хувьд бол тийм байх нь байна. Солонгос хэлийг ерөөхдөө хизээс сурч эхлүүлсэн бэ? Солонгос хэлийг би Солонгост ирээд сурч эхэлсэн.
Тэр нь болохоор ирчээ нэг хэлний бэлтгэл суудаг л да. Аха. Тийм тэгээд би анх 2016 онд ирчээд би хэлний бэлтгэл сууж өгсөн. Тэгээд би хэлний бэлтгэл 2 жил би солонгос хэл сураад их сургуульд нь орох топик гэдэг шалгалтыг нөгөөд. Тэгээд амжилттай өгөө тэгээд их сургуульд орч чадсан. Тэгэхээр 2 жил би солонгос хэл сурсан. Одоо ч хүртэл сурж л байгаа. Ягаад гэвэл хэлний бэлтгэл яг ингээ англи дотор хичээл үүснээс яг ингээд бакалаврын оюутны амьдралаа ороод ирэхээр илүү хөвгөн сурч эхэлдэг. Окей. Англи хэл солонгос хэл хоёрыг харьцуулахад ер нь аль нь илүү хэцүү санагдаж байна? Хэцүү санагдсан бэ? Сурахад уу? Тэ. Солонгос хэл юм уу та? Англи хэл угаасаа хаасайг л байдаг гэсэн. Англи хэл Монголд ч байж хад хаасайгүй байдаг гэсэн. Би бадгийн муу зах нь одоо бидний нөгөө нэг хүүхдүүд чинь тоглоом тоглолт нь шүү дээ, видео гейм ээ. Тэр чинь бүгд англи хэлтэй ингэ англи хэлээр үзэл тэгэл тэрнээс гол бид нар багасаа солонгос хэлтэй маш ойрхон бишээсэн болохоор надад солонгос хэлийг сурахад арай өндөрлөөс. Бүр шив шин зүйлээсэн болохоор тийм ээ. Тийм, тэр чинь үсгэн ч өөр яаж чах. За окей. Ерөнхийдөө хэл сурахад хамгийн чухал нь юу вэ? Юу гэж бодож байна? Одоо ярих уу, унших уу, бичих үү, дүрм үү, эсвэл үг цээжлэх юм ч юм уу те? Аль нь ер нь хамгийн чухал вэ? За аль нь чухал вэ? Миний бодлоор яриа чухал гэж магадгүй. Хувийнхаа өнцгөөс авч үзэх юм бол яриагаа дагаад ерөнхийдөө аюу олон юм мэдээд авсан л та. Гэтэ энэ нэг муу тал нь юу вэ гэхээр би болохоор нөгөө нэг сууж биш нөгөө жоохон сургалж англи хэл сурдаг, хэл сурдаг хүн. Би ингээд яг ингээд доктортой нэг газар сууж байгаа би хичээл хийхээсээ илүү одоо жишээ нь би солонгос хэлийг яаж амар хурдан сурч эхэлсэн бэ гэхээр би эренгүүтлийн бүжин студид орцоохгүй. Үсгээ сурч дуусаагүй байж та. За. Тэгээ нөгөө нэг солонгос хүүхдүүд дунд чинь тэгэл ингээл яваад идэм байгаа сте. Юу ч ойлгохгүй хэлээ. Тэгээ нэг мэдсэн чинь сонсгол амар сайн болоод тэгээ би бус хүүхдүүдэд бодвол хамаагүй хурдан яриад эхэлчихсэн. Тэгээ би дөрмийн үзэж эхлэх байгаа шүү дээ. Би ямар дөрмөөр яаж ярьж байгааг мэдэхгүй мөртлөө би яриад эхэлчихсэн. Тийм. Тэгээд энэ бол айгүй сайн маш хурдцтай хэл сурна. Айгүй хурдан орчиндөө дасаад тийм дархлаатай болчихно. Гэхдээ яг тулаад ирэнгүүт дөрөв маш хаягдсан байгаа нь анзаарагдаад эхэлдэг байхгүй яг нөгөө нэг онол дээр буугаад ирэхээр тийм болохоор би одоо би хангалттай ярьдаг болсон болохоор одоо би ерөнхийдөө буцаж онлынхаа асуудлынхаа дөрвөн бүгд зүйлүүдээр ерөнхийдөө байнга ингэж давтдаг. Тэгэхээр миний хувьд л тийм байна. Тэгэхээр яриа хамгийн чухал гэхдээ дөрвөн дээр анхаарах хэрэгтэй анханасаа тийм ээ. Хурдан сурмаар байгаа бол яриа л ихсэн байна. За окей. Тэгэхээр англи хэлийг ерөөхдөө ямар ч одоо за ABC-гээ мэддэг те. ABC-гээ мэддэг хүн шууд гадагшаа аваад сурвал англи хэлийг сурах болоо. Ер нь сурж болох болоо юу гэж бодож байна? Хүшээ сурчдээ штэ. Энд солонгос ч энэ бол айгүй үнэ. Би бүр яг амьдралын үнэг ярих ч л дээ. Солонгос маш олон монголчууд зүгээр би аяллаа визээр ороод ирлээ гэд аяллаа визээр орж ирдэ штэ 3 сар. Тэнгүүлээ шууд аялдаг байхгүй. Аялахыг бол угаасаа солонгосын хамаг сайхан гоо сайхныг бол 4-5 хоног дотор дуусгах болохоор хүмүүс жоохон хууль бус гэсэн үг л дээ. Гэхдээ бүгд л тэгдэг. Энийг нуугаад хэрэг байхгүй. Тэгэд хүмүүс 3 сар энд байж хат ямар ч хэлгүй ирж байгаа шүү дээ. Буцахтаа солонгосоор ойлгоод яриад буцчихдаг байхгүй. Тэгэхээр өсөхгүй ч байсан хамаагүй. Ямар ч тийм яг нөгөө нэг нийгэмд байх чадамжтай хүн болвол хэлийг бол явандаа сурна л гэж бодсон. Зөв. Ер нь хурдсахыг хүсэх юм бол яг өөрийгөө шахаанд оруулаад орчинд нь очиж хэрэгтэй. Ямар ч хэсэг сурчнаа гэсэн үг шүү тийм ээ. Сурыг гэсэн тийм тэмүүлэлтэй хүсэлтэй. Тэгээд эдгээр чинь угаасаа өөрсдөө мэдээж нөгөө нэг зарим үед хэцүү шттэ сургалт авах те. Тэдий болгон. Тэгэхээр гадаад орондоо очичоод өөрийнхөө ажил төрөл юм уу эсвэл өөрийнхөө амьдралаар амьдарч явах хажуугаар нь бяцхан энэ одоо ном ч юм уу те хэлний анхан шатны мэдлэгийн тийм зүйл мөл өөртөө биетээ авч аваад хаяад энийг харж мараад тэгэл ер нь
тэр хүн тэндээ айгүй хөөрхөн хичээж хаад юм болно ч гэж. За Тэр окей. болно гэж бодчих. Өсөггүй ч гэсэн. Аха. Нэмээд асуухад ерөөхдөө одоо нөгөө одоо ангийнхан нөхдүүд ч юм уу те сургуулийн дунд одоо солонгос хэлээс гадна англи хэл бол хичээлийн 60% ороо явдаг гэж байна шүү дээ. 60% өнөөд ч юм уу? 60% англи хэл. Зөв зөв. Тэгэхээр сургуулийнх нь гадаад солонгосоос бусад өөр орны оюутнууд ер нь англи хэлний мэдлэг хэр вэ? Манайх бол нөгөө нэг угаасаа мэргэжил нь болохоор ийм болохоор англи хэл бусдыгаа бодвол хамаагүй илүү байхад мэдээж л дээ. Аха. Гэхдээ солонгост бол ер нь л хүмүүс баг биелийнх нь тэр тусмаа бидний үеийн залуучууд баг бүгд л англиар ярина да. Ойлгоно айгуу сайн. Яг уу ярихын хувьд бол эднэрт нэг хүндрэлтэй зүйл нь болохоор эдний нэг аялгын жоохон садаа болоод идэг англиар цэвэр ярихаар. Тэгээд наах нөгөө ингэдэг байхгүй. Манай жишээ нь семестр манайх болохоор нэгдүгээр курстэй англи хэлээр ярьж байхад ингээд түг таг гэдээ утчин олдохгүй солонгос хүмүүстэй. Аха. За хоёрдугаар курстэй ороод ирлээ. За нөгөөд чи айгуу сайн ойлгодог шүү дээ. Гэтэ өөрийгөө илэрхийлж чаддаг нөгөөд чи. Тэр нь бол хоёрдугаар курстэй болохоор тэр нь болохоор English Korea хоёр чинь Konglish болчихж байгаа байхгүй юу? Аха. Тэгснээ 3 дугаар курстэй 4 дугаар курстэй ороод бүрээд ирсэн чинь зүгээр flow юм. Цэвэр. Тэгэл би бүр вау. Йоо гэд. Тэгэхээр энэ солонгос ч юм болохоор нэг давуу тал нь болохоор Америк руу нөгөө нэг визгүй зочичдаг. Тэгээд гарууд ингээд аялж маялахаар шууд Канада манад ч юм уу Америк явчихдаг. Тэгээ яг тухайн орчинд нь ингээд байжснаа. Сармаар 2 сар амралтаар болжсэн. Буцаа өрөөд ирэнгүүт. Тэр тесрэлт нь болчихж байгаа байхгүй яг дотор нь яг байсан байгаа байхгүй яг өндөө дэр мэдлэг нь тэнд аваачаад очиад тестлээд буцаа өрөөд ирж байгаа. Тэгэнгүүт зөөр шууд гайхал авч явахгүй. Вау, ямар амар сайн хийсэн бэ. Магтартай таалан дээр. Тэгэхээр одоо яг солонгост болохоор ерөөхдөө одоо сурахаар төлөвлөж байгаа хүүхдүүдийн хувьд ч тэр те ерөөхдөө яг ижилхэн насны залуучуудын хувьд бол англи хэлний чадвар нь бол нэлээд сайн байна гэж ойлгож болох нь шүү дээ тийм ээ. Тийм, нэлээд сайн. Англи хэл ер нь одоо яг заавал чухал зүйл үү эсвэл англи хэлтэй байх юм бол давуу тал болох уу? Одоо яг солонгос сурж байгаа оюутнуудын хувьд одоо жишээлбэл дан солонгосоор одоо хичээл ордог сургууль байлаа гэж үгүй тий. Аха. За англи хэл мэдээж юу л дээ. Угсаа төсөөлөхгүй л ахaltaа. Энийг ч одоо би ч одоо ингэж амар сүртэй тайлбарлаачих яах вэ? Хүн ер нь бичиг үсэг сураад эхлэхээр одоо манай дүүч хүртэл одоо бага ангийн дүүч хүртэл ага англи хэл одоо сурахгүй болохгүй шүү дээ яриад хэрч одоо би юу гэж хэлэх тий. Тэр солонгосын хувьд бол англи хэлгүй л бол ажилд орохгүй л дээ. Энэ бол амар гашин үнэ. Гашин үнэ. Тэглэж чинь одоо би өөрийнхөө өнцгөөс авч хэлвэл би амар яг дэлгэрэнгээр ярьж чадах гэдэг юм л та. Юу би бүжигчин хүний хувьд би ингээ бүжгийн студиуд дээр очиж байгаа шүү дээ. За солонгос студид дээр очиж солонгосын бүжгийн студид ажиллаа. За би одоо солонгос хэл ойлгодог болохоор надад одоо хамаагүй. Би солонгос хэлээр сонсоод зааврын сонс ойлгочих. Тэгэнгүүт Америкаас болон том одоо улсуудаас нөгөө нэг яг бүжгийн годод болон бурхтууд нь яг ирээд энэ студиудад ирээд хичээл оронгууд мэдээж англи хэлээр ярьж штэ. Тэгэнгүүт тэрэн дээр хичнээн сайн бүжгэлдэг бүжигчин байлаа ч гэсэн гар англи хэл муу. Тэгэнгүүт багшийн координатыг зөв авч чадахгүй тэнгүүд тэрнүүнийх нь бүжгэн жоохон шейп алдаад эхэлж байгаа. Үрсээ. Тэгэхээр энэ юунаас болж байгаа гэхэлээ тэрнээс харахад л ер нь өөрийнхөө талбартаа хангалттай сайн авалцмаар л байгаа бол англи хэл хэрэгтэй л гэж бодсон. Заавал хэрэгтэй одоо би нэг эд хэрэгтэй шиг. Тийм. Энэ бол зүгээр чиний яг үндэ бүзгээс чинь ямар ч ялгаагүй нэг скил чинь болж өгч байгаа юм. Nice. Тийм ээ шүү нэрээ. Тийм байна. Энэ хаалгаа гэдэггүй. Яа, окей. Ер нь англи хэл дээр кино үзэж гинөө. Ер нь англи хэлээ сайжруулахын тулд өдөр болгоно ер нь ямар нэг юм хийж байгаа юу? Ер нь англи хэл дээр кино үздэг үү? Тийм, англи хэл дээр би нүг юу ямар ч юм дээ. Англи хэл дээр би бас нэг кино үзээд идэв л би нүг аним үздэг болохоор. Аха. Тэгээд
би болохоор хаяа ингэжтэй нэг сабтайтлыг ингээд уншиж байгаа залхуур шүү дээ. Мгм. Тэгээд сүүлүүд анимууд болохоор нөгөө нэг даапта гардаг болсон дуу оролцтой шууд англи хэллээ. Аха. Тэр нь тэгээд айгүй амар байдیں۔ Мгм. Тэрнээсгүй болол японоор ярьж байгаа зүйлийг доор нь англиар ингээд сабтайтл өгсөн байж хахад бол би л англи хэлэн сайжрахгүй. Яг л яг уг яриа нь япон байгаа даахгүй. Тэрийг яг даапта нь үзээ яг дуу оролт англи дуу оролтоо нь үзээд ингээд суунгууд. Окей. Нэрээ nice те. Заавал англи сериал мэрэл үзэх шаардлагагүй нэрээ анимыг тэгж үзэж болох юм байна шүү дээ. Тийм. Тэгэхгүй над шиг одоо аним дуртай хүмүүс ч өөр зүйл үзэхээ ячдаг байхгүй. Тийм байна. Тэгэхээр давхар чи англи хэлээр аним үздэг англи хэлээр сайжруулмаар байгаа бол энэ анима даптан үзэл доор нь бас сабтайтлын татаад оруулчих бас болдоо шүү дээ. Бүр бас бодол зарим ойлгох. Гурван аним санал болгол ер нь аним үздэг хүмүүс нэлээх байгаа шүү дээ тийм ээ. Хамгийн дуртай гурван анимаас санал болгож. Би юу? Тийм. За дээдлэн дээр байгааг одоо хэрэг харж яасан маа. Аха. Наруто. Наруто бол угаасаа ямагтай. Наруто та нарыг дисциплинтэй болгох хэрэгтэй. Тэгээд би болохоор өөрөө болохоор нөгөө нэг амар тийм романс анимууд бүр амар хайртай гэх юм уу. Багасаа би романс би тийм хайр дурлал багч байгаад л бол сонирхож үзчихсэн шүү дээ. Action, thriller, thriller янз бүрийн scary юм ихээс илүү тийм үздэг. Тэгээд санал болгох зүйл юм уу. Зөндөө байдаг яах вэ? За хамгийн түрүү санаанд орж байгаа. За тэгээ. Сүүлд хамгийн түрүү санаад орж байгаа Sword Art Online амар гоё. Тэр ихтэй жоохон өмнөхөн гарсан л да. Олон сизонтэй байгаа. Тэрийг ихтэй хүүхдүүд хайх юм бол Sword Art Online гэдэг байгаа. Тэгээд өөр яах вэ? Бас зөндөө толгойд сүүлд үзэж байгаагаа нэг мишн хийж. За сүүлд үзэж байгаа юу? Тий. Сүүлд бас амар бол аним үзэж идэг. Тэрнийх нь нэгийг нь хэлэх гэхлээр ReZero гэдээ байгаа. ReZero. ReZero гэдэг ерөнхийдөө бол ингээд нөгөө гол дүрийнхэн баатар нь болохоор ингээд өнгөрөнгөөтлөө өөр ертөнцид очиод амьдралаа дахиж эхэлдэг. Тэгээд тэр жоохон тэнд романс гэхээс тэр жоохон psycho. Гэхдээ тэр psycho-гийн ингээд үзээд ойлгох юм бол яг хүмүүсүүд яг амьдрал дээр тулгамддаг зүйлүүдийг жоохон хэтрүүлэхтэй psycho харагдуулаад байгаа харуулсан. Тийм. Аним гэхлээр зүгээр Google-тэй зураг ингээд хөдөлж байгаа гэсэн үг шүү. Манайх аним үзэж байгаа болохоо ойлгоод үзэх хэрэгтэй. Дээрээс нь англи хэлээ сайжруулах нь л англи доо оруулахтай сабтайтлтай үзвэл бүр найслах нь шүү дээ. Тийм байна. За англи хэлний талаар маш гоё дэлгэрэн баялаа. Одоо Филиппиний талаар дууч гоё ярьчих. За тийм. Ер нь Филиппин яагаад ирсэн бэ? Филиппиний таалагдсан зүйлс, таалагдаагүй зүйлс гэдэг энэ гурван асуултыг асууя. Нийт хамтдаа. За яагаад явсан бэ? Яагаад явсан бэ? Би мэдээж Филиппин байж үзег болохоор угаасаа явах нь тодорхой. Тэгээд дээрэс нь би нөгөө нэг Солонгост байж байхдаа Солонгосын оюутнууд чинь нөгөө нэг юм хитрхи завгүй амьдралтай төвхтөө бүр ингээд бачимдмаар. Тэрний хажуугаар өөрийнхөө хайртай зүйлээ хийж явна. Тэ одоо бүжгээ. Тэгээ ажиллаа хийж нөгөө төлбөр олж байгаа шүү дээ манайхаа. Тэгээл ингээд сургууль орж ирээл, ажил орж ирээл ингээд амьдралаар ингээд яхаар амар завгүй байдаг. Бүр Монгол байснасаа хэд дахин илүү амар завгүй байдаг мэдэрдэг. Тэгээ яг нэг тийм амар тийм давцсан байл орж исэн би. Жил эхлэхийн өмнөхөө. Тэгээ байжсэн чинь нэг нартай өдөр easy go ороод ирэх юм багснаа тийм. Оочлаараа би зүгээр л энэ газраас түүх гарчаад ирээд хөө гэж. Би шууд тэгж л бодсон. Тэгээ надад үнэхээр тийм fresh хэрэгтэй байсан. Би тэр тусмаа бүр тийм арлын оронд очиж үзсэйг болохоор. Очиод үзээгээд. Тэгээд Филиппин явсан байгаа. Тэгээд манайхан ч амар гой санал тавьсан биш. Тэгээд саналын хүлээж аваад харилцан ажлын байдлаар явсан байгаа. Филиппин болол арлын анхны орон. Дээрээс нь би бас энэ байдлаас гарахыг жоох хүссэн, амралт авахыг. Тэр чинь бас гоё штэ ингээд шал өөр газар очиод ингээд бас зүгээрч биш те. Бас англиар сураал. Тийм тэгээд. Тэгээд таалагдсан зүйл нэг юм бол хамгийн нэг таалагдсан. Би бас блог хийсэн байгаа Филиппиний талаар. Тэрэн дээр бүр амар тодорхой хэлсэн байгаа би. Damn зөөр
Хоолн зүгээр үнэхээр амттай. Йоо. Гэхдээ тэр одоо манай нөгөө кампусаас өгж байгаа хоол байгаа шүү дээ. Аха. Тэр ардаа Монгол хүнд амар жоохон тийм танил бос амтч магадгүй. Гэтэ энэ солонгос чи ингээд хоол нь болохоор ийм соуси тэгснэ ийм жоохон халуун ногоотой байдаг. Гэтэ махгүй баг. Тэнгүүд Филиппинд очингууд гараад тийм хоол нь болохоор махтай тэгснээ соуси яг нэг тийм холимог болцсон солонгос Монголын. Тэгээд ёо Жимис мимсэн болоолаа. Би ч нөгөө банан тайртай үгүй банан идээд бананаас гарч ирсэн. Арай амттай бүр хитрхи гоё амттай. Тийм тэгээд гоё юм тэр таалагддаггүй зүйл гэх юм бол би нөгөө нэг яасан штэ нөгөө влог хийхгээ явсан штэ. Би тэр нөгөө тоног төхөөрөмж зурглаа штэ гамт явцсан. Тэгээд тэр чинь нөгөө нэг эдитэлж явах хугацаанд байнгын нөгөө онлайнтай холбоотой ах хэрэгтэй. Өндөр урттай. Тэгвэл яг тэр нийтний хурд бол үнэхээр асуудалтай байсан. Тэр нөгөө нэг юмаа хурдан өгөх хэрэгтэй байгаад байдаг. Ажил нь нөгөө нийтнээс болоод жоохон зурагтаад нэлийн жоохон цаг алдсан. Тэгээ Филиппинд нэрээ санаас интернет нь яг ялчгүй манай Монголтай солонгостой харьцуулахад нэлийн жоохон удаад идэв шүү ер нь. Камп дээрэж гэлэхгүй бас анзаарсан уу те? Тийм тэгэл болж өгвөл нэгд орохгүй л ахгүй дөө. Тэгээ уцнаа сайхан холуур тэр байгальд тэгээ. Тэгээ хүн нэг гоё зураг дараалал өсдөг л ахaltaа бас модны хэмжээ. Филиппин ер нь нөгөөдгөө постл жоохон. Тийм тий. Филиппин хүмүүс ер нь сургуулийнхын багш нар ер нь ингээд нэг Филиппин хүмүүс ямар санагдсан бэ? Филиппин хүмүүс үү? Амар дуу шуутай юм шиг санагдсан. Гэдэг нь юу вэ гэхээр дуу шуутай гэхлээр муу талаараа биш. Амар ойрлж харладаг болж байна. Хамгийн юу нэг зүйл бол амар common юм байлээ тийм. Би ингээд дэлгүүрт юм уу газар явж илаа. Нэг зөвхөн зүйл нь болохоор бүгд англиар ярьдаг. Тэнгүү би төвөггүй хэл нэвтрэлцээд би юм аяг явчих байхгүй. Бас нэг сонирхолтой зүйл ингээд явж байгаа гин дуулаад эхэлж байна. Ингээд англиар дуулаад baby oh гэж хин дуулаад байна юм. Тийм зүгээр нь дэлгүүрийн ажилтан залуу шүү дээ. Дуулсан шүү дээ ажиллаа ийсэн. Амар дуушуутай орон байлээ. Амар найрсаг юм байлээ. Бүгд англиар ярьдаг. Жуулчдыг аюу аваа сурцсан хүмүүс илээ бас. Тийм. Тэгээд тэр чинь бас ингээд зуулч ингээд хүмүүсүүдийг хүлээж авч байгаа хүмүүсүүд нь болохоор ерөнхийдөө болдог зүйлүүд энэ байна, болдгоо зүйлүүд энэ ингээд амар тодорхой хэлээд өгчдөг. Тэгээд ерөнхийдөө тэр болгоомжл гэсэн зүйлүүдээс нь avoid-лаад явж байхад бол маш сайхан аялаад ирэх. Зааварчлаа сайтай. Таалагдсан. Чингүү нэг хаанаас ирсэн бэ гэж асууж байна. Солонгос гэж байна уу ер нь хөвчлээ юу гэж асууж байна. Хаанхан бэ гэж байна. Би одоо амар өнгөрч байгаа юм шиг хэлэх гээд байна. Гэхдээ нөгөө зүгээр л нөгөө зураглаачтайгаа влог хийх гээл битээр зүгээр ингийн хувцас өмсөөл гарч байгаа шүү дээ. Усамаа янзлчи бас дайтаа гацгаад жоохон гоё дээрээ тавиад явсан чинь. Корон бэнд ингээд 10 жилийн ингээд 10 жилийн жоохон хүүхдүүд ингээд бүр ингээд даагч магааж бүр хойноос. Тэснэ энэ тийм булангаас нууцаар снайпер даад байгаа юм яагаад энэ камер. Тэснэ ирснээ зураг тэд нар тийж одоо солонгосын ерөнхийдөө л нөгөө өөр драматай гадаг уппа гэдэг юм баг таа. Эсвэл нэг boy band нэг дуучин мөч ингэж бодсон баг те. Тийм. Тэгээд амар сонь санагц. Тэгэхэд гарууд бол үнэхээр яг ялчгүй culture shock болж илээ л дээ. Цаад өөр болчихсон. Тийм тэр амар сонирхолтой байсан тэгэл. Харин амар анхаарал татсан баха. Амар анхаарал татсан тэр яарал амар анхаарал. За окей. Маш гоё дэлгэрэнгүй ярьлаа. Сүүлийн ганцхан асуулт байна. Яг Филиппин явсан талаараа нэг хамгийн сонирхолтой гоё дурсамжаа авалцаж санаанд орж байгаа юм аа. Дурсамжаа. Тий. Дурсамж юу? Тий, хөгжилтэй ч юм уу нэг тийм санаанд орсон юм уу? За байж байгаа. Бодоод байна да. Тийм. Сүүлийн өдөр найзтай гамт хамгийн ажиллаа дуусчаад бид хоёр далаа үзэж амжаагүй байсан Филиппинд очичоод. Себу штэ. Себуд очсон би. Тэгээ бид хоёр хайлаа нөгөө далаагаа орох гээд янзын далаанууд байна. Гэхдээ тэгэл харсан чинь мөнгө төлөх юм шиг байна тийшээ. Орохын тулд далаа руу. Тэгээд тэр бодлоо л та эдгээр бас нөгөө нэг зуулчлалынхаа байдлыг бас ингэж жоохон хөрөнгөжүүлж болох юм байна. Далаа руу мөнгө жоохон төлдөм байлээ. Тэгээд бид тэр болохоор нөгөө нэг
оюутнууд нөгөө нэг байсан мөнгө нэг их мөнгө байхгүй. Тэгээд за яах вэ хөшөө андаа өстэй одоо мөнгө байдгүй хоёлаа яах вэ. Тэгснээр шууд бид хоёр зүгээр үнгүү. Оччихдаг далаа. Тэр нөгөө нэг ажлынхаа кампусынхаа нэг залуугаас очиад хөшөө чи нэг мөнгө төлчдгөө ордог далаа мэдхгүй гэсэн чинь ямар ч хамаагүй далаа ажиллах юм уу? Болох юм уу? Зүгээр юм уу? Мөр юм уу? Үгүй шүү. Нийт хоёр чинь зүгээр хөө юм голж хийхгүй зүгээр гэж. За тэгвэл нэг ийм далаа байгаа тийшээ далаалаа нэг өчсдөг гэж. За гэл. Тэгээд нөгөө нэг мотоцикл нөгөө хойно ингээд нөгөө ах нарын мотоцикл сондлолт юм байна. Ингээд мөнгө төлөөд бид хоёрыг энд хүргээд өгөөч гээд. Нөгөө охин шиг мэдрэмж авч байна. Солонгоск нэг болдог шиг. Тэр нэг тийм жоохон бич мэдрэмж яа. Ихцаа гоё нэг ахын дуу. Хүлдэрээ зүгээр гэж. Тэгээ явж байсан далаа дээр ирлээ. Тэгсэн чинь яа ингээл ороод ирсэн чинь ингээл нэг жоохон тийм болоод тэгээд гэр орол гэж ярьдэн штэ манай Монголоор. Жоохон гэр оруулах болоод тэгэл борчуудын амьдралыг өгөөл ороод ирлээ. Бид хоёр чинь бүр яг ийм юм харах яг үндэ байгаа байдлыг байгаар л хармаар байхгүй. Тэгээд бид хоёр бас нэг том газар ийм бас хэсэг амьдэрдэг хүмүүс бас байж болох юм да гэд. Тэгээ бид хоёр чинь тэр хүмүүсүүд чинь дундуур яваа. Үүд хөл нөөцгийн тийм шатар тоглоод шалтан хүүхдүүд жоохон ийм 15 14 тө хүүхдүүд шивээс битүү шивээстэй скейт унаал одоо гудамжны соёл гэсэн шүү дээ. Сакс тоглоо. За тэгээ нөө далаа дээр нэрсэн чинь зүгээр л ийм өндөр гүүрний доор байдаг бас далаа. Тэгээд тийшээ шууд хувцас тайлал хүүхдүүд зүгээр гүгээл орчдөг. Зүгээр голц сэлж байгаа юм шиг. Тэгээ голц сэлж байгаа юм шиг мэдрэмж авах. Тэр чинь ингээд харангуй шалтан хүүхдүүд сэлээ зүгээр. Манай хоёр орхож байгаа бас шатаагүй маа солих хувцас байхгүй тэгээ. Бас жоохон огшоод орчд юм уу гэж бодоо. Тэгээ тэр даалааны хажуу сууж жоохон чийлэрч байгаа. Тэнд ямар ч мөнгө төлөөгүй бид нэр ямар ч чамин содон зүйл аваагүй байгаа зүйл байдгаараа л тэгэл салхинаар гоёс. Тэрийг бид хоёр бас влог дээр харуулсан. Тэр хэсэг бол амар дурсамжтай. Хамгийн сонирхолтой нэг Филиппиний айгүй олон өнцгөөс нь харсан биз дээ. Бас нэг өөр өнцгөөс нь харах боломж олцсон биз дээ. Би тэгээд тийм нөгөө ном ертөнцийг харах цонх гэдэг ч бодлоо юм байна. Аялал хэрэгтэй. Ном зом шиг. Айгүй хэцүү ойлгож байна. Яа, маш гоё дэлгэрэнгүй ярьлаа. Англи хэлээр маш таалагдлаа. Айгүй гоё дэлгэрэнгүй ярьлаа. Асуух гэсэн бүцээс асуулаа. Сүлжин бүчийг зочиндоо болтъя. Хэлэх юм байвал. Хэлэх юм байвал уу? За ингээд төгсгөлд нь ингээд хэлэх нэ. Миний ярьсан зүйлүүдийг бүгдийг нь ухрааж байгаа. Бүр сайн дахиж сонсоорой манайх. Тэгээд easy go-оор өөрчлөж байгаа бүх хүмүүстэй хандаж хэлэх юм бол манайхан та нар маш чанартай сургалтыг авч байгаа. Дээрээс нь яг миний явсан газрын талаар гэх юм бол тэр нэг эсрэг нэг нөгөө сургалт байдаг шүү дээ. Нэг эсрэг нэг ганцаарч ирсэн. Тэр нь бүр яг амар гоё билээ. Тэр бүр үнэхээр хүний тэр дутагдж байгаа тэр нөхс хөлбөө өстөн нөхөөл өгт юм яг нэг эсрэг нэг суухаа. Тэгээ манайхан бас аялангаа хэл сурна гэдэг бол зүгээр энэ өдөр шийдэж шүү манайхан баярлалаа. За окей. За маш гоё дэлгэрэнгүй гоё чин сэтгэлээсээ нэг ярилцсан Жингүндээ баярлаа. Ажилд нь сурлагад нь амжилт баярлаа. Амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Би ядараа. За тэгээ. Баярлалаа.